хэрхэн үйлдвэрлэлийг одоо бий болгосноор ажлын байрлал одоо бий болно гэж байна. Дандаа манайх бэлгэнцлийг зэвнэ. Мөнгө тараасаар бодгийг одоо өөрсдөө засгуул. Бид нар өөрсдөө хүмүүсээ нэг амьдрах хөвчтийг жоох өөрчлөмөр шүү дээ. Нийт Монгол улсын хэмжээнд 100% ногоогоо бид нар хүнсний аюулгүй байдлаа хангая гэж байгаа бол газрыг нь чөлөөтэй олгож өгөх хэрэгтэй. Тэгэх юм бол биднэрт нөөц боломжууд угаасаа байгаа. Эрүүл мэндийн яамнаас нэг хүн өдөрт 200 г хүнсний ногоо, жилд 91 кг-ыг хүнсэндээ хэрэглэх ёстой гэсэн заавар гаргажээ. Гэтэл манай улсын нэг иргэн жилд дунджаар 45 кг хүнсний ногоог хүнсэндээ хэрэглэж байгааг Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас мэдээллээ. Энэ жил манай улс 75 мянган тонн хүнсний ногоо хурааж авах урьдчилсан тооцоо гарсан. Энэ нь нийт хэрэгцээний 44%-ийг л хангахаар байна. Энэ тоон үзүүлэлтээс харахад бид хүнс ногооны тариалалт үйлдвэрлэлийг дэмжих зайлшгүй шаардлага байгаа юм. Мөн бидэнд зах зээлч байгааг үйлдвэрлэгчид хэлж байна. Хашаандан 1 га хүрэхгүй талбайд 5-6 төрлийн ногоо тарьж ургуулахад жилдээ 15-20 сая төгрөгийн ашигтай ажиллах боломж байна. Жишээ нь Шаамар сумын Дулаанхан тусганы иргэн Наран цогт хашаандаа төрөл бүрийн хүнсний ногоо тарихаас гадна жимсэх нь мөн тарьдаг. Тэрээр жимсээ жилд 2-3 удаа төвөрлөж хураадаг. Нэг хураахтаа 2.7 тонн жимс хураадаг байна. 1000 барья хийн. Ачцганаар тосгоно. Өөрөө зөгч. Зөвхөн тий. Цэцгэнэ хурааж аваад сироп хийчихнэ. Жимсээ ер нь тэгээд хаана борлуулах? Борлуулахаараа бол юу л сайт руу орол. За. Тий, тэгэл одоо нэг над руу уцдаг шүү дээ. Уцтахаар нь шууд хүргэлтэр нэг өөр юу хойд хүнд өгөхгүй. Тийм үү? Тий, дандаа хүргэлтэр шүү дээ. Хотоор тий. Сайтаар зар тавьж байгаа. Зар тавьж тий. Сайт чинь би чинь одоо нэг тоон 300 зогсож байгаа. Заавал нэг жилдээ яг л нэг би нэг жимсээр бол нэг 20 сая төгрөгийн ажиллаж байна. Наран цогтын хувьд өөрөө жимс хүнсний ногоо тариалахаас гадна жимсний модны үрсэлгээ хийж борлуулдаг байна. Өнгөрсөн жил гэхэд захиалгаар 27 мянган суулгацыг гадны хөрөнгө оруулалттай компанийн талбайд тарьж өгөөд 2 өрөө байр хүүхдүүдтэй авч өгчээ. Түүний 2 хөл нь үйлдвэрийн ослын улмаас өвдгөөрөө нуурахгүй болсон. Мөн эхнэр нь нурууны хүнд хэмтэлтэй. Гэхдээ хүн хойш суулгүй хөдөлмөрлөвөл бусдын гар харалгүй сайхан амьдрах боломж байгааг тэр хэлж байсан. Хүн юу гэдэг гудамар явж байгаа юм чинь хүний юмыг хараад тий яаж хийж байгааг хараал сургал хэрэгтэй чинь манайхан залхуу ч хөлгүй хүн тариад ах чинь хөлтөө усуд бол залхуу шүү дээ. Одоо ингээл захын айлыг хэл зэрлэл ургач шалж ургаад тий өөрснөө хашлаа аваад модал тарих шүү дээ. Одоо бидний барих гэдэг бодлого бол энийг л дэмжиж гэдэг байгаа байхгүй юу? Бид нар өөрсдөө хүмүүсээ нэг амьдрах хөвчтийг жоох өөрчлөмөр шүү дээ. Тийм болохоор энэ хийж байгаа хүмүүсийн энэ бодит жишээг жоохон гаргаж ирээ л да. Энд чинь зүгээр хашаан дотроо энэ гаа өрөхгүй газар өөрийнхөө амьдарж байгаа хашаан дотроос нэг 20 сая төгрөгийн жилийн орлого бол хөнгөө олцоод байна шүү дээ. Зөвхөн жимснээс олж байгаа шүү. Өшөө цаанаас нь модноос олох болцоо байна. Өшөө цаана загас үржүүлэг үзүүлж яах гэдэг чинь. Энэ мэт олон сайн жишээг бид хөдөө орон нутгаас харж болно. Манай улсын хэмжээнд 35 мянга орчим өрх хүнсний ногоо тариалж амжиргаагаан залгуулж байна. Тэдний ихэнх нь Сэлэнг Булган аймагт төвлөрдөг. Тухайлбал Сэлэнг аймгийн Шаамар сумын иргэн Алтан цэцэг төрөл бүрийн хүнсний ногоо хашаандаа тарьжээ. Бидний халуун оронд л ургадаг гэж төсөөлдөг хүнсний ногоог энд тарьж ургуулсан байна. Саримсэл гэхэд шар, улаан, бөөрн хийгээд 2-3 янз угааг та бүхэн харж байна. Энэ хашаан дотор бол одоо ингээл ярихад бол бараг 30 орчим төрлийн ногоог тарих боломжтой гэдэг хэлж байгаа. Хамгийн гол тулгамдж байгаа асуудал гэх юм бол энэ одоо ногоогоо яаж үнд оруулах вэ, зах зээлд хүргэх үү гэдэг асуудал байдаг юм байна. Энэ чинжүүг одоо энэ байдлаар нэг хадгалахад бол нэг 10 хэд хоног хадгална. Тэгэл цаашдаа хүнсний хэрэглэх боломжгүй болж байгаа. За энэ ногоочдын хувьд бол энэ ногоогоо удаан хугацаанд хадгалж байгаа технологи нь бол өнөөдөр энэ барианы шил байна. Энэ барианы шилд бол өнөөдөр нэг юм чинжүүхэд нэг 3-4 л одоо багтдаг. Тэгэл бусдыг нь бол өнөөдөр яг хадгалах хугацаанд энэ байгаа энэ 10 хэд хоног дотроо л одоо зарж дуусгахаас одоо ийм боломж болцоо байдгүй. Тийм учраас өнөөдөр барстаар очиод маш үнд хямд үнээр өгдөг гэсэн юм асуудлыг ярьж байна. Тэгэхээр зэрэг энд нарийн ногоо боловсруулдаг тийм жижиг хэмжээний бага хэмжээний оврын үйлдвэр байх хэрэгтэй л ч таах. Бид нар чинь хаа байсан 300 км газар авч нөгөөдгөө борлуулах гэхээр өвлийн цагт бол ямар ч тээвэрлэлт байхгүй. Дулаахан нөгөө нэг те одоо
дулаан одоо машин одоо төмсийг 300 км давьчих байтал чинь хөлтөлт явах юм тэгээ замдаа болт чинь. А тэр байтхаа энэ одоо энэ дасчилсан энэ нөөшөлсөн ногоонуудыг хүртэл зөөж явахад их хэцүү. Хаана тарж ургуулсан нь тодорхой бус. Химийн бодисоор бордсон хүнсний ногоо хэрэглэсээр байх уу? Тийм ээ, энэ өрхөн үйлдвэрлэлийг одоо бий болгосноор ажлын байрлуулалт одоо бий болно гэж. Дандаа манай бэлэнцлэгийн зөв мөнгө тараасаар бодог одоо өөрсдөө асуул. Бид нар өөрсдөө хүмүүсээ нэг амьдрах хөвчлийг жоох өөрчлөмөр шүү дээ. Эсвэл эх орныхоо хөрсөнд ургасан шимтээ ургацыг бид хэрэглэх үү? Энэ сэдвээр олон жил ярьсан. Харин гарц шийдэл хаана байна вэ? Тэгэхээр зэрэг энд нарийн ногоо боловсруулдаг тийм жижиг хэмжээний бага хэмжээний оврын үйлдвэр байх хэрэгтэй. Нийт Монгол улсын хэмжээнд 100% ногоогоо бид нар хүнсний аюулгүй байдлаа хангая гэж байгаа бол газрын чөлөөтэй олгож ирэх. Монголд борлуулдаг хүнсний нарийн ногоонууд 60-70% бол үүсгэх болцоотой. Энд ногоо тарж байна, босруулж байна, энд борлуулалт хийж байна. Энэ хүртэл Бид тарж ургуулж чадаж байна. Харин хүнсний ногоог хадгалах технологийн байр сав, боловсруулах жижиг үйлдвэр, борлуулалтын сүлжээг л дэмжих хэрэгтэй байна гэдгийг тэд хэлж байна. Ногоочид газар гисгээс эхлээд 6-аас 7 сар арчилж ургуулсан хүнсний ногоогоо хямдхан зардаг. Жишээ нь Дархан Улаангийн орхон сум 30-аас 40 кг буюу нэг шуудаа өргөс тэмэх 1000 төгрөгийн л үнэтэй байна. Орхон живс ногоо төдийгүй Монгол улсын өнцөг булангаас ирж байгаа ногоочдын ногоо ачааны машинаар ачигдаж ирж байгаа байхгүй. Тэр ногоонууд хаана бууж өгөх нөхөр буух газар байхгүй. Бид нар буугаад байрлал зогсох тэмцээг байхгүй. Ногооч хөдөлмжийн аж ахуйнууд чи бүгд өөрсдөө хөдөлмжийн ногоогоо тарьсан ногоогоо борлуулна гэж бас айгүй хүндрэлтэй асуудал үүсэж байгаа байхгүй. Бидэрт яг төвлөрөөд ингээд за сэлэнгийнх, дахных, Түваймгийнх ингээд ногоонууд орж ирээ та нар энд зогсоо ингээд та нар нэг юм намартай ядаж нэг 10 сарын 5 хүртэл тий 11 сарын 5 хүртэл юм ингээд нэг үзэх судалтай гэдэг өөртөө зогсож байгаа цэг юусоо байдгүй байхгүй. Бороо өрхтэй ингээд бид нар ургацаа 100% сайн авахаар ногоо бол одоо шууд ан 3-4 төгрөг хүртэл ингэж ундаг байгаа. Энэ жил жишээлбэл одоо өгөрцөө ихэд нэг шуудаа өгөрцөө 1000 төгрөг болтлоо онж байгаа. Манай улс 2014 онд гаднаас 23.7 мянган тонн, 2015 онд 39 мянган тонн, 2016 онд 54.8 мянган тонн хүнсний ногоо худалдан авчээ. Эндээс үсгэд жил бүр гаднаас худалдаж авах хүнсний ногооны хэмжээ нэмэгдэж байна. Манаас хамгаалаад өстой нэрээ жоохон газараа бордож орж аюу яаж байгаа л те нөгөө нэг янзулж нэг юм нөгөө байцаагаа нэг юм хорхоор шавжинд идэвлэхгүй устгагийн нэг яахгүй аваад атсан чинь юу ятсан хятадаас байцаа захиалцсан. Тэгээд одоо бол байцаа авахгүй гэлтэгч чам чи хятадын нөгөө айгу хямдхан байгаа штэ хямдхан орж ирж байгаа гэл чам чи Монгол луу нэг одоо бид нар чинь 500 хэлийн 500 төгрөгөнд өгж байгаа чинь хятад луу юу яасан 300 төгрөгөнд хятад луу орж ирж байгаа. Тэгэхээр зэрэг та нар 300 тэрнээс доошоо өгч ижил бид нар аавна гэлтэгч чам бид нар ч бас ашиг харж байгаа юм чинь гэл. Бид намар хурааж авсан ногоогоо зойронд хийж жилийн дөрвөн улиралд хэрэглэхийн тулд манай улсад 180 мянган тонны багтаамжтай зойр хэрэгтэй. Үүний 90 орчим мянган тонны багтаамжтай зойрыг хот орчимд барихаар олон жил ярьж байна. Орхон сумын хэмжээнд бол нэг ч зойр улсаас баригдсан юм байхгүй байгаа. Одоо улсын хурлд нэр дэвшдэг гишүүд болгоны ярьдаг сэдв зойртой болгох асуудал дандаа ярьдаг нэг ч зойр баригдаагүй. Сумын удирдлагууд ч өөрснөө дөрвтэй шийдтэй мэдгүй аймгийн удирдлагууд нь шийдэх юм ерөөсөө зойрны асуудал нэг ч шийдэгдсэн юм байхгүй. Орхон живс ногооны хувьд бол Хүнсний ногооны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхийн тулд хүнсний ногоо гэсэн тусгаалсан хөтөлбөрийг одоо засгийн газарт өргөн барихад бэлэн болсон. Энэ дээр ямар асуудлууд шийдэх вэхээр өр үйлдвэрлэл, техник, механикжуулалт, тусалгаа, сортын асуудал. За дээр нь тэгээ нэг зойр хангамжийн асуудал. Зойрны дутагдaltaй учраас нэг ургацын 30% ч гэсэн ингээд хорогдол гараад яваад байдаг. Тэгэхээр энийг бас хоршиж ажиллах чиглэлээр одоо техник, зойр, услаагаа хамтарч шийдэх юм чиглэл рүү төлхөө ажиллуулахаар юм бодлого баримталж байгаа. Борлуулалтын сүлжээг цогц байдлаар дэмжихийн тулд хүнсний ногоог бүсчилж тариулахыг ногоочид дэмжиж байна. Тухайлбал Сэлэнг аймгийн Шаамар сумд зөвхөн хүнсний нарийн ногоо тариалдаг. Харин Дархан Улаангийн Орхон сумд
бүдүү ногоо буюу төмөс байцаан сайн ургадаг учраас тэнд энэ төрлийн ногоог тарьдаг байх нь илүү ашигтай. Япон, Хятад зэрэг улс орон яг ийм байдлаар хөгжсөн байдаг байна. Орхон жимс ногооныхын юу төрөл болохоор юм. Тэрийг бүр ингээд нөгөө бодлогын журмаар яг зохицуулдаг тийм л байвал болох гээд байгаа байхгүй. Тэгэхгүй тэгэл өстө нэр ашигтай гингүүд нь хойлролд ярьчдаг. Тэ ашиггүй болоод ирэнгүүт нь бойлчдаг. Тэ яг тэрийгээл нөгөө одоо шамрынхаа яадгийн чинжүү минжүү нарийн ногоо ургадаг л юм чинь зүүн бүрнгийнхэн бас айгүй сайн тарвас тарьж байгаа. Тарвсыг сайн тариад байгаа. Тэгэхээр зүүн бүрнгийнхэн та нар яг ингээд хідэн гад тарвас тариалах боломжтой байна. Та нар тарвасаа тариал. Одоо тэгэл ингмээ санагдаад байгаа байхгүй юу? Нийт Монгол улсын хэмжээнд 100% ногоогоо бид нэр хүнсний аюулгүй байдлаа хангая гэж байгаа бол газрын чөлөөтэй олгож ирэх хэрэгтэй. Тэгэх юм бол биднэрт нөөц боломж бол угаасаа байгаа. Манай улс техник технологийн хувьд хөгжилтэй орнуудаас холх зорсон. Жишээ нь хүнсний ногооны талбайд олон хүн хөлсөлж сар орчим хийдэг ажлыг бүгд найрамдах хятад улсад ганцхан техник ашиглаад 7 хоногийн дотор хийж байна. Дэмжих хэрэгтэй. Тоног төхөөрөмж сайжруулах хэрэгтэй байна. Өөр одоо юу гэдэг нь чирдэг төрдөг хагалдаг бүхэл тоног төхөөрөмж талаас нь бол нэг талаас нь дэмжиж явах хэрэгтэй. Нөгөө талдаас нь борлуулалт тал дээр нь бол дэмжих зүйл харагдаад байна шүү дээ. Хятадын ногоо бид нар одоо жилийн 4 үлэрч хавь идэх гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ хятадын ногоо орж иж байгаа гаднаас импортоор орж иж байгаа энэ ногоогоо бас тодорхой тодорхой хугацаанд бид нар ихний үед бол хааж хориг тавих шаардлагатай. Магадгүй зөвхөн шууд засгийн газрын бодлогоор бол одоо 6 сараас 12 сар хүртэл бол хааж болж байна. Тэрнээс наасад орж ирээд дараа нь дахиад 5 сараас эхлээ 6 сараас эхлээ нээдэг ч юм уу. Наацхан тийм зохицуултыг бид нар хийх шаардлагатай харагдаж байна. Нөгөө төгөр одоо бүтээн байгуулалтын дээшлүүлэх тал дээр тоног төхөөрөмжийг нэмж өгье. Тэгээд тэр зардаг борлуулдаг павильон юу байдгийг тэр талын зүйлийг бол харж өгч одоо дэмжлэг төсцөө үзүүлэх, зээл тусламжийн дэмжлэг төсцөө үзүүлэх, банкны зээлийн хүүгийн бууруулах гэдэг ийм том одоо дэмжлэгүүдийн цогцоор нь харж хийх хэрэгтэй. Энд ногоо тарьж байна, боловсруулж байна, энд борлуулалт хийж байна. Энэ хүртэл хармаар. Хаана тарьж ургуулсан нь тодорхой бус. Химийн бодисоор бордсон хүнсний ногоо хэрэглэсээр байх уу? Тийм ээ, энэ өрхөө үйлдвэрлэлийг одоо бий болгосноор л ажлын байрлуулалтаа одоо бий болгосон. Дандаа манай бэлэнцлээ зав. Хүн тараасаар бод гэдэг одоо өөрсдөө асуух. Бид нар өөрсдөө хүмүүсээ нэг амьдрах хөвчтийг жоох өөрчлөмөр байна шүү дээ. Эсвэл эх орныхоо хөрсөнд ургасан шимтэй ургацыг бид хэрэглэхгүй. Энэ сэдвээр олон жил ярьсан. Харин гарц шийдэл хаана байна вэ? Тэр зэрэг энд нарийн ногоо боловсруулдаг тийм жижиг хэмжээний бага хэмжээний оврын үйлдвэр байх хэрэгтэй. Нийт Монгол улсын хэмжээнд 100% ногоогоо бид нэр хүнсний аюулгүй байдлаа хангая гэж байгаа бол газрын чөлөөтэй олгож ирэх хэрэгтэй. Монголд борлуулдаг хүнсний нарийн ногоонуудаа 60-70% бол үрс авах болцоотой. Энд ногоо тарьж байна, боловсруулж байна, энд борлуулалт хийж байна. Энэ хүртэл харна. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарын үйлдвэрлэлийг дэмжих, орон нутагт ажлын байр бий болгох зорилгоор шинэ хөдөө төслийг санаачлан орон нутагт ажиллаж засгийн газарт төслөөн танилцууллаа. Хүнсний ногооны үйлдвэрлэлийг дэмжихэд хүлэмжийн аж ахуй зайлшгүй шаардлагатай. Хүлэмжийн аж ахуй эрхлэгчдийн холбоонд 30 гаруй аж ахуй нэгж бүртгэлтэй байдаг. Тэд жилдээ 10 гаруй га талбайд хүнсний ногоо тарьж байна. Монголд борлуулдаг хүнсний нарийн ногооны одоо 60-70% бол үрс хангах болцоотой. Зундаа бол ерөөсөө хүнсний нарийн ногооны одоо нэг 80-90% хангаж штт. Хүлэмжийн аж ахуйнууд. Өвлийн хүлэмж байгуулахад өртөг өндөртэй. Ихэнх мөнгөө цахилгаан дулаанд зарцуулдаг. Нийт ашигынхаа 10-20% нь зөвхөн цахилгаанд төлдөг тухай тэд ярьж байна. Өвлийн хүлэмжийн аж ахуйд бол ерөөсөө анхны өртөг маш өндөр ордог. Одоо доорынхад л одоо хөрсний хамгаалалт, хөрсний дулааны хамгаалалт хийх хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэхийн тулд одоо доош нь одоо 2-3 метр хөрсний хамгаалалт хийж өгч тэгээд урамлаад тарихгүй бол ерөөсөө манай хасагдчин гараас чинь бол ерөөсөө нөхцөл нь ерөөсөө бүрдүүлж чадахгүй нэ. Аж ахуй нэгжүүд бол янз бүрийн хүлэмж барьж байна. Ер нь бол галланд, хятадын нарлаг хүлэмж, янз бүрийн загварын янз бүрийн хүлэмж барьж байгаа боловч бас манай хүүтнийг төсвөрлөх чадвар бол ер нь маш хүндрэлтэй л байгаад байна л да. Тийм учраас урт хугацаатай зээл одоо олгож хөл хүлэмжийн аж ахуйнууд бол одоо бас нэг суурь байсаа тодорхой хэмжээгээр ингээд тавьсан учраас одоо нэг жоохон төр засгаас дэмжлэг үзүүлчих юм бол бас ядахтаа нэг 3 сараас 11 сар хүртэл одоо нийслэлийн Монголын хөдөлмөрчдийг өөрийнхөө эх орны хөрсөнд ургасан эрүүл тийм ногоогоор хангах нөхцөл болцоо бүрдээд байгаа
бус одоо Орос Морсд бол харьцангуй одоо тэр том цэцгэн станцуудаа хажууд байгуулагдаад тэр станцаас илүүдэл гарсан илүүдэл дулаанаар одоо хүлэмжийн халаагаад ногоогоо ургуулдаг байхад чинь манайх бол ерөөсөө тийм нөхцөл ерөөсөө бүрдэж өгөөгүй. Ерөөсөө ингээд түн систем ингээ авлаа гэж бодоход чинь метр кубер нь яг одоо аж ахуйн нэгжид яаж метр кубер нь авдаг яг тэр хэмжээгээр авчгаар чинь ерөөсөө тэр дулаанаа ачаалаад хавуулж эхэлж байгаа байхгүй. Бас үржүүлэг, өрсөлгөө гэдэг маань өөрөө бас жоохон хоцрогдоо яваад байгаа асуудал байгаа. Ил талбай тэгэхээр одоо зөвхөн Улсын аймгийн Улаангом сумд өр боловсруулахын байгаль цаг агаараа орчин бүрдэж байдаг. За завхан хинтэй аймагуудад улаан болон цагаан альдис царимсны үрийг үржүүлж цаашдаа бид нэр одоо үнэхээр хүнсний ногооныхоо хангамжийн асуудлыг ярихын тулд хүлэмжинд үр үржүүлэх, хүлэмжинд өрсөлгөө боожуулах замаар одоо хүлэмжийн асуудал өртөг өндөртөө ч гэсэн энэ хүү багтаа лизингээр хөнгөлтөө нөхцөлтэйгээр энэ үр өрсөлгөөг боожуулахын арга хэмжээг бас төр засгаас авахар одоо бодлого төсөвтөд суулгаа яваад байгаа. Төсөв батлагдвал бас хэрэгжих боломжтой судалгаанууд нь хийгдсэн байна. Өмнө нь бид мах сүүний хэрэглээ, үйлдвэрлэлийн тухайд цуврал нэвтрүүлэг бэлтгэн хүргэсэн. Тухайн үед манай улсад нэгдсэн борлуулалт сүлжээ хэрэгтэй байгааг онцолж байлаа. Харин хүнсний ногооны хувьд ч гэсэн мөн л энэ асуудал хөндөгдөж байна. Өнөөдөр Дорнод аймгийн малчин үхрийнхээ сүүг зах зээлд нийлүүлж чадахгүй байгаа шиг Сэлэнг аймгийн ногоочид мөн адил ногоогоо хангалттай үнээр зах зээлд борлуулж чадахгүй байна. Хүнсний ногоо тариалагчдын хувьд олон сарын хөдөлмөрийн үнэлэх гол хөшүүрэг бол гайл татварын бодлого. Өмнөд хөршийн хямд ногоо үн тогтоож байгаа энэ үед импортыг хязгаарлах, ургуулсан ногоогоо боловсруулж зах зээлд нэвтрүүлэх гарц шийдэл хүнсний ногоо тариалагч өрхийн үйлдвэрлэлд хэрэгтэй байна.